SBN телевиз хамтран үзүүлж байна. Дээд тэнгэрээс саяат хацаргоо охид үзгүй чүүд. Дэлхийн тавцнаа Монгол нэрээн цуураатуулах нь бидний бахар хаал. Үрд мөнхөд орших эх орн иймэн үдцэглэнд гоёлно болсон охид бүсгүй чүүд. Монгол гоо үдцэглэн Монгол бахар хаал. Мисс Монголия 2018. Мисс Монголия 2018 үндэсний ялагчид тодорхойлох гахамшигтай арга хэмжээ ийхүү аль биесоор эхлэхэд бэлэн боллоо үзэгчтэй. Гоо үзэсгэлэн авьяас чадвар өөр ухаанаараа өрсөлдөх Мисс Монголия 2018 тэмцээнд оролцох нийт Монголын үзэсгэлэнд хацар гоо охид амжилт хүсч баяр хүргье. Мисс Монголия 2018 тэмцээний үндэсний ялагч маань оюун ухаан, ур чадвар бүхий л гахамшигтай чадвараараа ялагч болж гэмээн Мисс Интернэшнл 2018 тэмцээнд эх орноо төлөөлөн оролцох эрхтэй болдог үлээ. За мөн шалгарсан охтууд маань Miss World University, Miss Earth, Asia International Model, мөн Miss Asia Pacific гэсэн дэлхийн нэр хүндтэй тэмцээнүүдэд оролцох эрхийг авдаг байгаа. Тэгэлгүй яг уу Miss Mongolia 2018 тэмцээн ийхүү аль биесээр эхлэж байна. Үндэсний ялагч Тэтүнд Мисси ийдсэн хэн байх болов? Өдөр хамтдаа энэхүү цуур нэвтрүүлгээс хүлээ авцгааж. Ерөнхий ивент итгэгч Shangri-La Sports Club. Зуны бие одооноос бэлтгэцгээе. Ивент итгэгч англиар хамгийн хурдан ярьж сурцгаая. Talk Talk English. Англиар хамгийн хурдан ярьж сурцгаая. Talk Talk English. Бүсгүй таны төгс төгөлөр оршихуй. Swarovski. Үндэсний брэнд хоргүй үсний будаг Tulip. Хамтран ажиллагч байгууллагууд: Anaras Makeup Salon, Хос шагаа салон, E-Studio. Дэмжигч байгууллагууд: Монголын хөл бөмбөгийн холбоо, Манлайлын боловсролын үндэсний төв, Олон улсын хүүхдийн найрамдал төв, Монголын оюун ухааны академи, Diamond Fashion Design, гэр бүл, хүүхэд залуучуудын хөгжлийн газар, нийгмийн ардчлал Монголын оюутны холбоо, MN Power. Анх шатны шалгуулалт яг энд Улаанбаатар хотын төв цэг MN Towerт зохион байгуулагдана. Мисс Монголия 2018 тэмцээнд 80 гаруй охтууд өөрсдийн хувийн мэдээлэл явуулснаас Мисс Монголия төслийн багийнхны шүүлтээр шилдэг 33 охиныг сонгож анх шатны шалгуулалтанд оролцох эрхийг олгосон юм. Өнөөдөр анкетын шатнаас шалгарсан 33 охид анх шатны шалгуулалтанд оролцсон бөгөөд шилдэг 23 охин Мисс Монголия тэмцээнийг үргэлжлүүлж тэтгэмийн төлөө өрсөлдөх эрхийг эзэн болцгоох юм. Тэдэндээс мөрөөдлийнхөө эхний алхмыг хийх болно. Тэд гоо үзэглэн хүнлэг чанар, ур ухаан, авьяас чадвар араа өрсөлдөн. Дэд энэ замд уйлн, баярлн, шантарн, найзлн, нөхөрлн, хамгийн гол нь энэ бүхний эзэст тэргүүнээ титэм залж, эгнэгт туурсах эрдний шигтгээтэй титмийн эзэн болголно. Тэдний аялал ийхүү эхлэж байна. Энэ жилийн Мисс Монголия 2018 тэмцээний бас нэгэн гол онцлог нь эх орны манд 408 зохист. За тэгээ хангаан бүс, говийн бүс гэх мэт зүйлнгээр бүхэл бүсүүдээс шалгаруулалт хийсэн байгаа. Тэгэлгүй яг MN Tower дээр сонгож шалгаруулалт эхний анкетны шатны шалгаруулалтаас давсан охид өнхөд оромтлоос шалгарсан охидуд мань яг одоо шалгаруулалт эхний шүүлтэнд ороход бэлэн болсон юм. А үүнээс өмнө ямар адил явдлыг бид хүн эдгээр охид туулсныг одоо бүгдээрээ хүлээн авцгаа. Бид бүхэн төвийн бүс тэр дундаа архан сэлэн булган эрдэнэт мөн баруун хязгаар ховдоос баяулгийн аймгаас улсаас шилдэг шилэг охтуудаа бид бүхэн сонгон шалгаруулсныг тэр болон үзэгч маань мэдэхгүй байна. Одоо бүгдээрээ энэ аялалтай танилцъя төхөө. Энэ жилийн тэмцээний онцлог нь хөдөө орон нутагт шалгаруулалт зохион байгуулж охтыг хамруулж байгаагаараа онцлог юм. Хангайн болон төвийн бүсийн шалгаруулалт Орхон аймагт, говийн бүсийн шалгаруулалт Дорногов аймагт, зүүн бүсийн шалгаруулалт Хинтийн аймагт, хангайн бүсийн шалгаруулалт Арангай аймагт, баруун бүсийн шалгаруулалт Ховд аймагт тус тус амжилттай зохион байгуулагдсан юм аа. Ингээ та бүхэндээ баруун бүсийн шалгаруулалт буюу Ховд аймагаас ирсэн сурвалж мэдээлэл хүргэж байна.
Ховд аймагт зохион байгуулагдсан шалгуулалтанд шилдэг 12 охин оролцсон бас шоу нэвтрүүлэгт эхний шатанд шууд орох ирэхээр нэг охиныг тодруулсан юм аа. Мөн ахын шатны шалгуулалтанд орох эрхийг мөн 6 охинд гардуулсан юм. Ховд аймагт шалгуулалт маш амжилттай зохион байгуулагдлаа. Харин бид дараагийн аймаг руу хүлгийн жолоо залсан юм. Ерөнхий ивент итгэгч Shangri-La Sports Club зуны бие одооноос бэлтгэцгээе. Ивент итгэгч англиар хамгийн хурдан ярьж сурцгаая. Talk Talk English. Бүсгүй таны төгс төгөлөр оршихуй. Swarovski, үндэсний брэнд хоргүй үсний будаг Tulip. Хамтран ажиллагч байгууллагууд: Anras Makeup Salon, Хос шагаа салон, E-Studio. Дэмжигч байгууллагууд: Монголын хөл бөмбөгийн холбоо, Манлайлын боловсролын үндэсний төв, Олон улсын хүүхдийн найрамдал төв, Монголын оюуны хааны академи. Diamond Fashion Design, гэр бүл, хүүхэд залуучуудын хөгжлийн газар, нийгмийн ардчлал Монголын оюутны холбоо, MN Tower. Мисс Монголия холбоо СБН телевизийн хамтран зохион байгуулж байгаа Мисс Монголия 2018 тэмцээнд оролцох шилдэгийн шилдэг оролцоо бид бүхэн хайсаар байна. Яг одоо бид бүхэн Эрдэнэт хотод хөрөлцөн иржээ. Эрдэнэтэд Дархан, Сэлэнг, Эрдэнэт болон Булган аймгийн шилдэгийн шилдэг оролцоо бид бүхэн Мисс Монголия 2018 сонгон шалгаруулахад бэлэн болоод байгаа юм. Ингээд мисс октоуд маань яг одоо Горнек соёлын ордонд бэлтгэлээ хангаж байна. Шилдэгийн шилдэг оролцоо бүгдээрээ орж танилцгаая. Дараагийн аймаг Орхон аймаг. Үүнд Булган, Дархан, Сэлэнг, Эрдэнэт хотын авиаслагийгэд говсгүүчүүд октоуд маань оролцсон бөгөөд шалгуур хэрхэн явсныг тав хүндээ сонирхолж байна. Мисс Монголи холбоо болон СБН телевизийн хамтран зохион байгуулж байгаа Мисс Монголи 2018 орон нутгийн шалгуулалт яг одоо Эрдэнэт хотоос тав хүндээ шилдэгийн шилдэг оролцогчтойгоо уулзуулахад бэлэн болоод байна. Эрдэнэт, Дархан, Сэлэнг, Булган гээд энэ аймагуудын үзэсгэлэн гоо охтууд яг одоо энэ сонгож шалгуулалт авах гэж байна. Магадгүй эндээс үндэсний ялагч тэтгэлд мисс маань тодорхойг үүсэхгүй маань. Шилдэгийн шилдэг оролцогчтой бүгдээрээ танилцгаая. Эрдэнэт хотод зохион байгуулагдсан шалгуулалтанд 20 гаруй охид оролцсноос финалийн шатанд шууд оролцох эрхийг 3 охин авч чадсан бол 4 охинд анхны шатны шалгуулалтанд оролцох эрхийг гардуулсан юм. Одоо миний гарт 3 батламж байгаа. Энэ 3 батламж маань ямар очиртай бэлээр төрөн хэлсэн. Хотод зохион байгуулагдсан харга хэмжээнд ямар нэгэн шалгуургүйгээр шууд өрсөлдөх юм батламж байгаа юм шүү. Тэгээ энэ дээр дүнгийн 2 байсан нэгэд нэмээд нэг хүний нэр нэмэгдлээ. Маш сайн бэлтэх нь байна. Маш сайн судлаарай. Үлдэн сайхан билгэсээрэй гэж. Ийм хүн нутаг нутгаас тодорхой гарсан шалгуулалтанд тэмцсэн охтууд маань 5 сарын ихээр Улаанбаатарыг зорж MN Tower-т анхны шатны шалгуулалтанд оролцохоор хөдөллөө. Мисс Монголия 2018 үндэсний ялагчид тодорхойлох энэхүү уралдааны орон нутгийн шалгуулалт маань дөнгөж сая Эрдэнэт хот дээрээс тав хүнтэй мэдээллүүдийг хүргэлээ. Шилдэгийн шилдэг оролцсон нь яг одоо баяраа хуваалцж байна. Гэр бүлийнх нь сайхан дэмжиж байна. Тун утгыг бид бүхэн дараагийн аймаг руугаа зорьход билэж байна. Энэ бол Дорногой, Дараа Нарангай, Хинти, Ховд октоуда бэлэн байж байгаарай. Монголын үндэсний ялагч дэлхийн олон улсын мисс тэмцээнд орох тэрхүү шилдэгийн шилдэг миссуд хаана байна? Бид тав хүний ирэл гарсан байна. Ивент итгэгч англиар хамгийн хурдан ярьж сурцгаая. Talk Talk English. Англиар хамгийн хурдан ярьж сурцгаая. Talk Talk English. Тун утгахгүй анхны шатны шалгуулалтыг хэлнэ. Шүүлтийн өмнөхөн Мисс Монголия 2018 тэмцээний төслийн удирдагч
Мисс Монголия Юстимцени тэргүй мисс Бадам Гэрэл охтуудад зөвлөгөө мэдээл үргэж тэдэнд эрч хүч урам зориг өглөө. Мэдээж хүндэлж хайрлж явдаг оны тэргүй миссүүд тэдний хувьд бахархал бас мөрөөдөл юм. Шалгуулалтын өмнөхөн хүм бүрэл дотроо аз жаргал баяр хөөр багахан айц төвшүүрийг мэдэрч байгаа нь тодорхой. Энэ мэдрэмжээс та бүхэндээ хуваалцъя. Тэд юунд итгэж бас юунд эмээж байгаа юм бол? Би өөрийгөө нээж илрүүлэх зорилготойгоор оролцож байгаа. Тэгээд би ер нь л өөрийг бүрхэг хөөхөд тэгээд тийм болохоор өөрийгөө нэгэн зүйл сорж үзье хэмээн зорилго тавиад зорилго гаргаад зориглоод орж ирсэн. Сэлэнг аймгийн Орхон сумаас ирж оролцож байгаа. Их төвшингийн оюут байна. За, ер нь миний багын мөрөөдөл байсан. Тэгээд одоо мөрөөдлөө биелүүлэх чад аягүй сэтгэл өндөр байна. Тэгээд энэ жилээс анхныхаа тэмцээнд орж үзэж байгаа. Миний цаваа тал гэх юм бол би орос англи хэлтэй. Тэгээд багаса бүжгэлдэг байсан. Тэгээд сүүлийн 1-2 жил бол яг бүжгээрээ шаргуу хичээлээд урдаа зорилго тавиад ингэ явж байгаа. Би анх удаа мисс тэмцээнд, медалийн тэмцээнд орж ирсэн. Тэгээд мисс тэмцээнд орж байгаа болохоор анх удаа гоо жоохон сандрал хэлтэй. Тэгээд жоохон айцтай ч юм уу. Тийм. Энэ тэмцээн маань болохоор миний хувьд хамгийн том даваа байх болно. Хамгийн том туршлагыг бол надад өгөх байгаа. За ягаад Мисс Монголиа тэмцээнд оролцсон бэ гэвэл надад маш том хоёр мөрөөдөл бий. Тэрний нэг нь дэлхийн мисс явах мөрөөдөлтэй. Тэргүүнээ тэтэм залах дараагийн гоо бүсгүй хэн байх вэ? Монгол бүсгүйн гоо үзэглэн уруу хааныг дэлхийд гайхуулах тэрл бүсгүйг хамтдаа тодорхойлцгаая. Мисс Монголиа 2018 ТВ шоу эхлэхэд бэлэн болж байгаа үүдэгштэй. Анкетын шатны шалгуултнаас тэнцсэн шилгийн шилдэг охтууд маань одоо шалгуултанд орж шилдэг хориг тодорхойлоход бэлэн болжээ. Хамтран ажиллагч Эмэн Таврын 17 давхар байрлах энэ хүү студиэс тав хүндээ өнөөдөр ООН миссүүдийн төлөөлөгдсөн миссүүд маань эхний шатны шалгуултыг шүүх ёстой. Ингээд шүүгчдийн бүрэлдэхүүнтэй танилцгаая. Мисс Монголиа 2018 тэмцээний энэ шатны шүүгчдийн бүрэлдэхүүнд Мисс Монголиа 2007 тэмцээний тэргүүн мисс Гэрэл Чулуун өргөдлөө. Дараагийн шүүгч Мисс Бадам Цэцэг. Мисс Монголиа 2010 тэмцээний тэргүүн мисс Бадам Цэцэг. Дараагийн шүүгч Мисс Ад Цая. Мисс Монголиа 2015 тэмцээний тэргүүн мисс Ад Цая. Дараагийн шүүгч Мисс Сайхан Дамир. Мисс Монголиа 2017 тэмцээний тэргүүн мисс Сайхан Дамир. Нэг удаа бүхэндээ шүүгчдийн бүрэлдэхүүнийг танилцууллаа. Шалгуултаан эхлүүлцгээе. Отгон мисс үлгэдэн авах хамгийн ихний шалгуултыг тэд хийх болно. Учир нь тэд Монголын мисс хэн байх ёстой? Ямар үүрэг хариуцлага, үн цэнтэй нэгэн байхыг юунаас илүү тэд мэднэ. Энэхүү шалгуулалт эхэллээ. Дарааллын дагуу буюу хувийн дугаар 1-5, дараагийн ээлж 6-10 гэсэн дарааллаар охтууд маань шалгуултандаа орох болно. Эмэн Таврын 7 давхар цугларсан охид маань шалгуулалт явагдаж байгаа 17 давхар руу цахилгаан шатаар дээш гарах юм. Энэ хооронд охид маань UEC-ийг бодож, сандрал эмээлтээс ангид байж, шалгуулалтандаа хэрхэн амжилттай оролцохыг одоо бүгдээрээ үзэн сорогцгоё. Оролцогчд бэлэн. Мисс Монголиа 2018 тэмцээний эхний оролцогч Сэлэнг аймгийн Орхон сумаас оролцогч Энх Төвшингийн Оюун Туя. Сайн мэдэн үү? Доглол хүлээлт тогтсон энэ сайхан өдрийн мэндийг та бүхэндээ хүргэе. Миний нэрийг Энх Төвшингийн Оюун Туя гэдэг. Би Сэлэнг аймгийн Орхон сумаас ирж оролцож байгаа. Өөрийгөө танилцуулахдаа би сайн уу боёо өөрийнхөө давуу сул талаа танилцуулъя гэж бодож байна. Миний эхлээд сул тал яа. Миний сул тал бол би ер нь жоохон альваад идвэх муутай хүн л дээ. Гэхдээ өнөөдөр шинэ зүйлийг нээж шинэ амжилтыг гаргая гэд өөрийгөө ялаад өөртөө итгээд энд зогссон байна. Миний давуу тал бол сул талаа давуу болгох. Зорсон зорилгодоо үнэнч байж амжилт гаргахын тулд өөрөөсөө гарах одоо өөртөө тавигдах бүх шаардлагыг
одоо биелүүлэх даваа талтай. Баярлалаа. За баярлалаа. Юуны төрөнд бас Мисс Монголи 2018 тэмцээнд нэг зорин ирж бас холоос тийм ээ зорин ирж оролцож байгаа өөртөө баяр хүргэе. Тэ өөрийгөө мэдээж ялан дилээд ирсэн байна. Тэ сул талаас их даваа тал болох гэж хичээт нь харагдчихээн. Хамгийн ихний асуултыг өөрөөс чинь одоо асууя. А ерөнхийдөө бол амьдралт хүн бол нэг л тийм хүч зориг оруулдаг үгээр өөрийгөө хорцолдог тийм ээ. Харин таны хувьд ямар үгийг өөртөө хэлж хэлэх ер нь дуртай бол гэж асуумаар байна. Өөртөө итгэх итгэлтэй өөрийгөө ялан нэлнэ. За болно. Баярлалаа. Баярлалаа. Хүн дугаар нэг ихний оролцогч ямар нэгэн юмны их нь байна гэдэг бол их хүнд хэцүү байдаг шүү дээ. Сайн хэрхэн догдлоо яаж хүлээж яав шүүгч нар юу гэж ярьж байна асууж байна. Надаас нэг л асуулт асуусан. Ямар үгийг хэлэх тортав юм? Миний хариулт бол хүсэл зоригтой хүрэхийн тулд тууштай үнчээр тэмцэн. Өөрөө яг баримтлагдаг дүрмийг л тортав үгэ болгож хэлсэн. Өөрөө чинь одоо зохиосон үг өөрөө чинь амьдралын зарчим тийм үү? Тийм. Тэгэл хамгийн ихэнд ороход бол маш их сандарлаа. Тэгээд одоо өөрөөсөө өөрийгөө хөндлөж биширч явдаг хүмүүсийг хажуунаас нь хараад үнэхээр их догдолж ийлээ. Тэгээд догдолсондоо бол сандарсан ч гэвэр юм уу? Тэх маш их догдлол сандар. Миний ордчроос дуу их жоохон сул байсан. Ер нь жоохон бие барьсан баг. Тийм. Уул нь яг бэлжсэн нар бол өөрийгөө тэхгүй гэж бодсон. Тэгээд ороод бол шал өөр болсон. Яг цагаа талсан. За одоо ямар ч байсан шүүгчтийн дүн гарахыг хүлээе тийм ээ. Амжилт хүсье. Баярлалаа. Эхний оролцогч маш амжилттай ороод гараад ирлээ. Харин дараагийн оролцогчд өөрсдийн нэрийг дуудахыг хүлээн сэтэл догдлон хүлээсээр. Тэнгэр баганцсан Эмен Тауэрийн 17 давхурт Мисс Монголиа 2017 тэмцээний шалгуурлалт ийхүү амжилттай эхэллээ. Ерөнхий ивент итгэгч Шангрила Спортс Клаб. Зуны бие одооноос бэлтгэцгээе. Эвент итгэгч англиар хамгийн хурдан ярьж сурцгаая. Talk Talk English. Бүсгүй таны төгс төгөлдөр оршихуй. Swarovski. Үндэсний брэнд хоргүй үсний будаг Tulip. Хамтран ажиллагч байгууллагууд: Anras Makeup Salon, Хос шагаа салон, E-Stud. Дэмжигч байгууллагууд: Монголын хөл бөмбөгийн холбоо, Манлайлалын боловсролын үндэсний төв, Олон улсын хүүхдийн найрамдал төв, Монголын оюу хоаны академи. Diamond Fashion Design гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар нийгмийн ардчлал Монголын оюутны холбоо MN Power. Харин дараагийн оролцогч бол Эрдэнэ Тотын шалралтанд тэнцсэн Улаанбаатар хотдох шалралтанд орох хэрэгтэй болсон Болор чулууны Ариун Заяа. Болор чулуу Ариун Заяа. I'm 16 years old. I live in Edmonton in my family. There are 5 people in my family. My parents, 2 younger brothers and me. My hobby is play volleyball and violin. I sing and dancing and I like music. Now my future plan, I will go to Japan. Study in Japan. Thank you. За сая Япон явахыг хүсдэг гэсэн шүү дээ. За тэгэхээр өөрийгөө өөрчлөхийн тулд хамгийн түрүүнд юу хийхийг хүсдэг вэ? Өөртөө итгэлтэй болохыг хүсдэг. Харин өөрийгөө өөрчлөх нь болохоор хамгийн том эхлэл нь болохоор өөрийгөө өөртөө итгэлтэй байдлаас хүн маш их өөрчлөгдөж гэж боддог. Тэгээ өөртөө итгэж тэгээд илүү их итгэснээр өөрөө хөгжөж тэгээд өөртөө чаддаг гэж боддог. Мисс Монголия 2018 тэмцээний дараагийн оролцогч
Батбаатарын энгүүн. Нас 22, бие өндөр 172, биеийн харьцаа 87, 62, 92. Сайн байцгаана уу, өдрийн мэнд хүргэе. 3 дугаартай Батбаатарын өвчтэй энгүүн. 22 настай, барилгын компанид ажилладаг. Архитектор мэрэгчлээд байгаа. Тэгээд би доо тал гэвэл ерөөдөө аа өөрөө ажил хичээнгүй гэж боддог. Харилцагтай байж чаддаг. Баярлалаа. Юуний юм хөсөлмөрөөдлийнхөө төлөө нэг алхам зоригтойгоор ууршилж чаад баяр хүргэе. Аа. Монголын мисс болоход өөрийнхөө ямар зан чанар ур чадварыг тохирно гэж боддог вэ? Аа, яг нэг харилцагтай хичээнгүй зан яг тохирно гэж боддог. Олон хүмүүсийн одоо нэг үлгэр жишээ болох хэрэгтэй учраас энэ зам чанар бол яг тохирно гэж боддог. За, баярлалаа. Баярлалаа. За, анх олвол ерөнхийдөө жоохон сандарсан. Тэгээд шүүгчт болвол одоо ямар зам чанар мисс болоход одоо туслах вэ гэдгсэн. Тэгээд ерөнхийдөө аягүй жоохон сандарсан. Тийм. Ер нь сандрахгүй байх гэж орсон л та. Тэгээд жоохон сандарчлаа. Хитэ гайгүй. Маш олон үзэсгэлэнт огтудтай нэг зэрэг орж ин. Тэгээд шууд асуулт асуух нь ихээр бас бид амжаагүй байж магадгүй. Тийм. Би яг бэлдсэн байсан ч гэсэн сандраад мартчихлаа гэдэг байна. Тийм. За амжилтээ. За баярлаа. Дараагийн оролцогч Монгол Улсын Их Сургуулийн оюутан Дондмагийн Оюма. Нас 21. Биеийн өндөр 170. Биеийн харьцаа 84, 62, 89. Сайн байна уу? 4 дугаартай оролцоо. Дондмаа өгт оюумаа. Тэгээ Монгол Улсын Их Сургуулийн статистикийн чиглэлээр суралцж байгаа. Тэгээд Мисс Монголия тэмцээнд анх удаага оролцож байгаа. Миний бас хамгийн анхны тэмцээн. За, сайн байна уу оюумаа. Хэрвээ чи олон улсын тэмцээнд эх орноо төлөөлж оролцохоор бол эх орныхоо юуг сурталчлах вэ? Аа, Монгол орн болохоор яг нөгөө соёл өв хэлээрээ айгуу тэмдэглэхийг танигдсан. Ялангуяа нөгөө яг хөдөө нүүдэлч гартаараа яг тэрэгээ дагнаал танилцуулал яваа. Илүү өргөн танилцуулна. За, баярлалаа. Монгол орноо төлөөлөд химист явбал ямар үйл ажиллагаа их вэ гэсэн асуулт. Тэгээд сандарчаад хариулсан. Дараагийн оролцогч Анагаахын шинжилгээ ухааны үндэсний сургуулийн 1-р курсын оюутан Эрдэнэ Очрын Энхчин. Нас 22. Биеийн харьцаа 82, 63, 92. Шүүгч нартай өнөөдрийн мэндийг хүргэе. Намаа Гинхчин гэдэг. Энэ жил 22 настай. Анагаахын шинжилгээ ухааны үндэсний сургуулийн 1-р курс суралцдаг. Тэгээд багасаа олон зүйлээр хичээлж турш. Олон улсын тэмцээнд явахад мэдээж хэлний мэдлэг шаардна. Юу ямар хэлтэй гэж асууя гэж бодож исэн чинь өөрийнхөө давуу талыг бас хэлчихлээ. Тэгээд АЭС-ийн номер төрч гэсэн мэт давуу талтай юм байна. Ер нь хід бол эмэгтэй хүн болгоо ээжигээ хайлж биширч хөдөлдөг тийм ээ. Таны хувьд үлгэрлэн дуурайл авдаг тэр их хүн тань хэн бэ? Багасаа мэдээж хэрэг амжилтанд хүрсэн олон олон эмэгтэйчүүдийг харж өлөр дуурайл авч өссөн. Гэхдээ яг миний хамгийн ойр дотны миний хажууд байж надад зөвлөдөг хүмүүс бол надад илүү их нөлөөлдөг. Тэгээд мэдээж хэрэг ээж маань мөн бидээрээ хоёр ихчтэй, хоёр ихч нараасаа маш их зөвлөгөө авдаг, тэднээсээ суралцдаг. Тийм. Одоо гэр бүлийнх нь маань миний хувьд хамгийн том өлөр дуурайл болдог хүмүүс юм байна. За. Амжилт. Мисс Монгол 2018 үргэлжилжсээр байна.
шилдэг шилдэг охтууд маань анхан шатныхаа шалгуултанд орж шүүгчтэй уулзлаа. Сэтгэлгүйд ямар байна? Орж сохтуудын орох нэг царай өөр, гарч ирсэн царайны ондоо харагдаад байгаа шүү дээ. Яг ороод орохтой болохоор багц зэрэгэл сандарч байгаа. Тэгээ яг алхаад өөрийнхөө яраг хийгээд шүүгч нарынхаа асуултанд хариулж явах ёстой улам бүр сандраад тэгээ жоохон тгсэн. А тэгтээ шүүгч нар маань өөрсдөө болохоор айгуу гоё нэмсэглээд их сайхан хандлагыг өгчээсэн болохоор шүүгч нарынхаа ачаар бас тайшраад тэгээ гараад ирсэн. Дараагийн оролцогч Монгол Улсын Их Сургуулийн Олон Улсын Орон Судлалын 4-р курсын оюутан Дэлгэр Сайхны Ануужин, нас 21, бие үндөр 168, биеийн харьцаа 88-58-87. Сайн байцгаана уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. Хувийн дугаар 6, Дэлгэр Сайхны Ануужин. Би одоо 22-21 настай. Монгол Улсын Их Сургуулийн Олон Улсын Орон Судлалаар 4-р курсын оюутнаар суралцж байгаа. Тийм болсон, баярлаа. Тийм, сайн байна уу? Сайн байна уу? Тийм, өөрөөсөө байх асуулт асууя. Олон Улсын юу гэсэн бэ? Олон Улсын Орон Судлал. Орон Судлал. За, тэгэхээр мэдээж олон улсуудын ёс заншлыг судалдаг гэсэн үг үү, тийм? Мэдээж. Тэгэхээр Монгол Улс маань маш одоо өргөн түүх соёлтой ард юм уу? Хамгийн гол одоо бусад орнууд ч гэсэн ялгаагүй түүх одоо ёс заншилтай. Манай Монголын хамгийн том ялгарх юм нь одоо юу юм бэ? Яг өөрөө ч юм бодлоо. Мэдээж маш олон ялгарх онцлог зүйлүүд байгаа. А энэ дундаас хамгийн том онцлог зүйл юм гэх юм бол миний бодлоор мэдээж бид нар нүүдэл соёлын уламжлалтай хүмүүс. Тэр дундаа бид нар өөрсдийнхөө Чингисийн үр удам гэдгээрээ одоо энэ түүхэн дурсгал зүйлүүдээ маш дэлхийн тахинд сурчлах нь зүйтэй юм болов гэж бодож байгаа. Төрг судлал, Турк гээд маш олон орнуудын одоо түүхэн дурсгалууд манай орнд байдаг. Энэхүү тал дээр болохоор жоохон эргэлзээтэй байдаг. Тэгэхээр энийга бид нар улам илүү баталгаажуулж бидний өлгийн нутагт байгаа дурсгал энийга бид нар дэлхийн тахинд илүү түгээж өөрсдөө өв соёлыг харуулах зүйтэй юм уу гэж бодож байгаа. Баярлалаа. Дараагийн оролцогч Эрдэнэ Тотын төлөөлөл Ган Баярын Хонгор Зул, нас 18. За, сайн мэцхана, энэ өдрийн мэндийг хүргэе. Намайг Ган Баярын Хонгор Зул гэдэг, 18 настай Эрдэнэ Тотоос төлөөлж оролцож байгаа. Тэгээ сакс болбол загвар өмсөх аягүй сонирхолтой хобитэй. Өдрийн мэнд. Өдрийн мэнд. Сакс болбол тоглодог гэлээ тий. Тий. Спортын чиглэлээр хичээлдэг гэсэн үг. Ер нь хичээлдэг болбол хичээлдэг. Энэ чиглэлээрээ одоо ямар нэгэн улсаа төлөөлч ч юм уу эсвэл одоо Эрдэнтеэс ирж оролцож байгаа гэлээ тий. Хотоо төлөөлөөд улсын тэмцээний уралдаанд ороод шагналт байр эзэлж исэн одоо байгаа юм. Яг улсад бол яваггүй эхлээд нэг загвараар айгүй хөөж ер нь айгүй загвараар байдаг юм. Загвартай айлдаг байх. Амгийн аврам аврахтаа л орж медальтай л авч ирсэн. За. Ер нь өөрийгөө бүх талаараа хөгжүүлсэн юм байна. Тий. Мундаг байна. Баярлаа. За баярлаа. Өөр асуулт үү? Үгүй. Баярлаа. Баярлаа. Дараагийн оролцогч Баяр Жаргалын Жаг Зама. Улаанбаатар хотоос оролцож байгаа тэрээр 15 наснаасаа эхлэн загвар өмссөн туршлагатай. Нас 18, бие үндөр 174, биеийн харьцаа 86-62. Сайн байна уу? Хувийн дугаар юус Баяр Жаргалын Жаг Зама. Би 18 настай Улаанбаатар хотоос оролцож байгаа. 15 настайгаасаа загвар өмсч эхэлсэн. Тэгээд миний давуу тал гэх юм бол би спортоор хичээлдэг. Тэгээд бас эхлүүлсэн зүйлээ ингээд нэг эхлүүлсэн зүйлээ тууштай ханддаг байгаа. За, баярлалаа. За, сайн уу, жагцсан байна уу? Чи
танд амжилт хүсье. 15 настайгаас загвар өмсөж эхэлсэн гэсэн шүү дээ, тэ. Яа одоо мисийн тэмцээнд орж ийн. Чиний бодлоор загвар өмсөгч мис хоёрын ялгаа нь юу гэдэг юм бэ? Загвар өмсөгч хүн бол өөрийнхөө өмсөж байгаа хувц эсвэл ингээд сурцсалж байгаа бараа бүтээгдэхүүнээ илүү тодтдаг бол мис хүн өөрийгөө илүү тодтддаг юм болов уу гэж байна. За, баярлалаа. За, баярлалаа. Ерөнхийдөө жоохон сандралтай байла. Миний хоёр дахь мисийн тэмцээн. Өмнө ямар тэмцээн орж ирсэн? Өмнө Miss World Mongolia 2017-д орж исэн сая 8 сард. За за тэгвэл ямар ч байсан туршлагатай тоо хэмжээний сандрал бол харьцангуй бага байсан гэж би ойлголоо. Тий, гайгүй бага байсан. Дараагийн оролцогч мисийн тэмцээний баггүй туршлагатай Батчаргалын Мөнх Чимэг. Нас 19. Би өндөр 174, биеийн харьцаа 86-63-93. Сэмэтхан уу, намайг Мөнх Чимэг гэдэг, хувийн дугаар 10. Би 19 настай, Шинэ Монгол Косын сургуульд химийн инженери